Ац жаргал гэж яг юу вэ? Ац жаргалыг хүн бүр хүсдэгч ханаас яаж болох вэ? Тэр бүр мэддэггүй. Тэгвэл ац жаргал бол гэдэг радио нэвтрүүлэг танд ац жаргалыг нээж болох 40 нууцыг дэлгэж байна. Ац жаргалыг олох 38 дахь нууц бол бусдад урам өгч, бусдаас урам дэм хүлээж авахыг хэлнэ. Урам зориг бол сэтгэлийн хүчил төрөгч юм гэж доктор Джон Максвелл хэлсэн байдаг. Үүн шиг та хэрхэн бусдад урам зориг өгч, бусдаас урам зориг авах вэ гэж боддог байх. Энэ тухай харин ац жаргал бол нэвтрүүлэг тантай одоо задлаж байна. Эрхэм танд шинэ өдрийн мэнд хүргэе. Танд аз жаргалын зурвсыг бадамдорж хүргэж байна. Аз жаргал бол бусдад урам өгч, бусдаас урам хүлээн авахыг хэлнэ. Энэ тухай нэгэн түүхийг одоо танд өгүүлье. Дайны үеэр хоёр цэрэг эмлэгт хэвдэж байжээ. Нэг нь цонхны дэргэд, харин нөгөө нь үргэлж урууга харж, орон дээр хэвтэж эмчлүүлж байж. Өдөр болгон цонхны дэргэд байгаа нь төрүүлгээ харан хэвтэн эмчлүүлж байгаа зэрэгтэй гадаа ямар сайхан байгааг хэлж өгдөг байв. Сонсож буй зэрэг нүдэ аниад хэлсэн бүгдийг нь дотроо төсөөлөн тэр бүх гэгэн сайхан үзэгсэнд бүхнийг хурдхан харгасан гэж боддог байжээ. Цонхны дэргэд хэвтэж байсан зэрэг унтаж байхтай амар тайван нүдэ анив. Төрүүлгээ харч эмчлүүлж буй зэрэг сувлагчаас та миний орыг цонхны дэрэг тавьж өгч болох уу гэж асуухад сувлэгч нь зөвшөөрөв. Сувлэгчийг явсны дараа өнөөх цэрэг цонхоор өнгийн хартал цонхыг банзаар битүүлсэн байлаа. Түүнд ярьж өгч байсан тэр сайхан дүр зураг тэнд алах бай. Сувлэгч иргэн ирэхэд цэрэг сайн нас барсан цэрэг надад гадаа ямар сайхан байгааг өдөр бүр ярьж өгдөг байсан гэхэд сувлэгч тэр цэрэг сохор байсан шүү дээ. Тэр таныг урамшуулах л гэж тэгдэг байсан байхаа гэв. Ямар сайхан сэтгэл вэ? Бусдыг урамшуулна гэдэг уужим сэтгэлтэй хүний өгч чадах бэлэг. Харин тэр сайхан бэлгийг хүлээн авах итгэл хэрэгтэй. Урам, дэм, өөр итгэл гээч зүйлтэй үргэлж холбоотой байдаг. Өөртөө болон бурханд, ирээдүйдээ болон хийх гэж байгаа зүйл нь болж бүтнэ гэдэгт итгэх өөдрөг итгэл бидэнд хэрэгтэй. Харин зарим хүн бусдад урам зориг өгөх нэрээр өрөвдөж улам л сул дорой болгоод хайчдаг. Өрөвдөх урамшуулх хоёр их өөрлөлтөө. Заримдаа төстөө сонсогддогч урам зориг өгөх нь өрөвдөхөөс тэлс өөр хүчрэхэг ойлголт юм. Зарим хүн бусдыг урамшуулдаг хэрнээ өөрөө бусдаас урмын үг хүлээн авахтаа тааруу байдаг. Харин өгч жавлцах урам зоригийн хүчээр л бидний амьдрал урагшилдаг шүү дээ. Яг л хүчил төрөгч бидний амьдралд агшин бүрт хэрэгтэй болдог шиг. Урам зоригоор илүүцсэн хүн гэж хаач үгүй. Харин дутаж яваа нь л олон байх. Хэнд ямар урам хэрэгтэйг та бид мэдэхгүй учраас учирсан болгондоо урмын сайхан үгийг харамгүйгээр хилж байгаарэ. Тэгэхэд урам авч байгаа нь ч урам өгч байгаа нь ч аз жаргалыг мэдэрдэг. Миний хувьд аз жаргалыг мэдэрдэг нэг зүйл бол хүүгээ урамшуулах тэр үе юм. Нүдний минь өмнө сэргэх тэр харц, эрг хандлага, өөртөө итгэх тэр агшин би аз жаргал гэж хэлнэ. Та над шиг л үр хүүхэдтэй байх. Өнөөдөр үр хүүхэдтэй, хань ижилдээ, ижи авда, хамт ижилдэг, сурдаг, найзтай, мөн гудманд гундуухан яваа нэгэнд урмын сайхан үгээр сэтгэлийг нь милаагарай. Та аз жаргалыг бэлгэлэхдээ эргүүлээд аз жаргалыг хүлээн авах болно. Аз жаргал
бол бусдад урам өгч, бусдаас урам дэм авахыг хэлнэ гэж ад жаргал бол нэвтрүүлгийн зохиогч Бадамдорч хэлж байна. Нэвтрүүлгийн зохиогчийн хэлснээр та урмаар дутаж яваа нэгэндээ харамгүйгээр урам зоригийн үг хайрлаарай. Гэхдээ өрөвдөх, урамшуулах хоёрыг ялгаж, урмын үгээр бусдын сэтгэлийг өргөөрэй. Сонсогчдаа ад жаргал бол нэвтрүүлгийг сонсож байна. Дараагийн дугаар хүртэл өнөөдөр сонссон ад жаргалын зарчмаа амьдралдаа хэрэгжүүлээд үзээрэй. Танд ад жаргал хүсье. Ад жаргалын зурвасыг танд хүргэсэн Бадамдорч, найруулагч Ламажов, редактор Баясгалан. Ад жаргал бол нэвтрүүлгийг Гэр бүлийн радиод бүтээв.